나왔으면 너 다 드셨잖아요. 그러면 너 티 이게 24초만 자 티기티기 글로님은 사이한 우리쳤나 사이한 말라 사이한 우리쳤나 자 직주제 두개 되게 두루두 알도록 독다가 할 수가 그래 자 되게 나도 통도 아 내일은 이게 다시 다시 등급 발전 아 지야 자 윤들은 믿는 어르신 хүлэн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд эдлэн нэрээ маш сонирхолтой болно. Би бүр 100% итгэлтэй байна. Тэгээд удахгүй тэгээд яагаад гэдэг нь тодорхойлно. А юуны өмнө та хоёр маань өөртөө гоё танилцуулж байгаа үзэгч болонд. За бид хоёрыг өрж оролцуулсан бас танаа хамт олонд маш их баярлалаа. Тэгээд үзэж байгаа хүмүүстээ намайг Номин Цая гэдэг. Би бүжигчин бүжиг дэглэж. Тэгээд одоогоор нэг 2-оос 3 газар бүжиг дэглэжээр ажиллаж байна. Сайн мэн уу намайг оюун жаргал гэдэг. Аа гэхдээ тайзны нэр маань болохоор аж байгаа. Аа бас адилхан. Дэглэчээр бүжигч хэнгэр ажилладаг. Амир продакшнд. Амир продакшнд. Аа. За яг яагаад одоо үгүй юм анх бүжиглэр рүү ер нь орчоо. Анхны тэр нөгөө нэг юм момент авчтай. Аа. Яагаад орчоо? Миний хол зүгээр нэг юм манай ээж айгүй их ажилтай. Тэгэд намайг нөгөө нэг юм байнга зөв чадахгүй. Тэгэнгүүт ажил нь тарах үед манай одоо сургуульд явагддаг гэсэн бүжгийн дугаалд тарддаг гэсэн аахгүй. Тэгэд намайг бүжгийн дугаалд өгчдөг. Тэгэл ер нь бүжгийн дугаалд ер нь ал сургуулийнхаа бүжгийн дугаалд анх явж эхэлж исэн түүхтэй. Аа. Тэг. Ээж завгүй гослоод бүжгч басаа. Би болохоор багасаа л бүжгт хоббитэй байсан. Тэрийгээ дагаад явсан да. Аа. Одоо ер нь хэр удаан бүжиглэж байна? Хэдэн жил? Тэр хойл 9 жил болчихлоо. Тэг, миний хувьд би бол амар продакшнд ороод бол 9 жил. За тэрнээс өмнө бол тэгэл Латин Америк, Монгол бүжиг мүжиг гэд бас нилээ олон төрөл жанр бас байна. Аа. Аа, ягаад энэ яриа ингэдэг айгүй гоё болох юм болох байх гэж бодсон гэвэл би бас үждэг байсан байхгүй. Аа. Тэгээд би бас нэг 14 5 жилийн 13 4 жилийн өмнө электро бүжиглдэг байсан. Вау. Тэгээд Vertified 2010 анхны жил 10 он байсан байхгүй. 10 оноос хойшо. Тэр үед барыг электро биш тектоник байсан байхгүй. Тэгээд байсан. Яг нөгөө хөвсөл явж байсан байхгүй. Аха. Тэгэд одоо нөгөө нэг би та хэдэн бүх юмнуудыг амар сайн мэдээд байгаа. Тийм их очтой. Тэгээд хэдүүлээ гоё бас ингэ бүжигчд сууж байгаа болохоор тэгээд дөрөвний бас таны ярьдагтай адилхан би бас нэг Монгол үжил латин төр яг ингэ бүгд рүү нь ороод явцсан болохоор айгүй гоё байх болоо гэж бодож байна. Тэгээд ер нь нөгөө үүдийн хамгийн одоо үгийн бүжгэс авдаг гоё мэдрэмжүүдийн талаар ярилцээд хөө. Яг ингэ тайзан дээр те магадгүй одоо бэлтгэлийн үед нэг юм нэг бүтэн олоор явъя гэж явда штэ. Тэр бэлтгэл дуусаад ингээд нэг юм гоё дуустдаг те. За хэдэл одоо нэг ганц сайхан явчих гэж дуустдаг. Тэгээ тэрний дараах авдаг мэдрэмжүүд. Тэгээ тайзан дээр гарахын өмнөх мэдрэмжүүд. Тайзан дээр бүжгэлж байгаа яг ингээд алга ташил сонсоод ингээд тайзнаас бууж байгаа мэдрэмжүүдийг гоё ингээд гоё дэлгэрүүлээд яриач тэхөө. Яг одоо ингээд ярих гад эхлэнгүүт нөөг шууд ингээд тухайн үед яг надад юу бодогддог вэ гэж шууд эхлээд ингээд эхнээсээ бодогдож эхэлж шít. Ер нь бол нөөг хүн нөөг стресс тайлах одоо хамгийн зөв арга зам чинь ер нь бол хөдөлгөн хийх үед шít гүүх алхах. Тэнгүүд яг ингээд бүжгийн бэлтгэл ингээд яг дуусны дараах авдаг мэтрэмж бол ингээд зүгээр л ингээд тарих хов басан болчдөг. Нэг тийм зүгээр л ингээд тайван болоод санаа зовж исэн бүх одоо нөгөө нэг санаа зовнилууд ч юм уу хар гэрийн асуудал ч юм уу те түгжрэл утаа ч юм уу те тэрээс бодогдох байлдаг нүүрс мүүрс маш их амардаг маш их амар нөгөө өдөржин маш их юм хөгжмөнд байжгаад тэгээд ядарчдаг сүүл рүүгээ тэгээд ингээд амар гой амглан боллоо за за ямар ч тэж бүх ажлынхаа ард өнөдөр дуусчлаа гэдэг амар тийм тайван бодол орж ирдэг. А бүжигт байгаа нэг гоё юм нь болохоор бид нөгөө багаас ингээд хараад өссөн урлагийн хүмүүс байгаа шүү дээ. Тэдэртэйгээ хамтарч ажиллах нь бүр амар гоё байдаг. Ингээд багаас ингээд амар мөрөддөг гэжсэн аа гээд ингээд цог тайзан дээр гарч марж бүжиглэх. Тэр амар гоё. Тэр ялч бас гоё мэдрэмж өгдөг те. Тийм гэхдээ яг бэлтгэл дуусны дараа тийм гоё мэдрэмж авч байгаа болохоос ш яг бэлтгэлийн дундур бол өстэй амар гоё мэдрэмж авч байгаа. Амар гоё болно. Тийм би юу яагаад бүжгэлт юм бол ер нь хүн яагаад ингэж ажил хийх ёстой юм уустай ингэж бодогдвол би яагаад ийм юм ийм чадахгүй байгаа гэж ингэж өөрийгөө голох юмнуудаас амар их явагдан тэр дунд чинь. Яг даваад гарсны дараа тайзан дээр эсвэл гараад дуусны дараа би чадчлаа гэд ингээд яг ингээд амар угаасаа л
тухайн мөчүүд ингээд цаанаасаа ингээд бүгд энийг л ингээд амн юусоо бууч чадахгүй ингээд л яваад идэв. Гоё байна гэл. Тий. Тэгэл хамгийн сүлд багт баяр хүргэе гэл тусчихсан шүү дээ. Гоё. Тийм, тэгвэл яг тайцсан дээр одоо авдаг мэдрэмж бол тайцсан дээр ингээд ямар мэдрэмж авч байгаагаа тухайн үед мэдэрч амжтдгөө. Аа, яг л нөгөө төс тас тас гэдэг. Тийм, яг хийх юмаа хийгээл, хийх юмаа хийгээл ингээл аяа сонсоод бүжгэлж итэл дуусчдаг. Аа, гэхдээ нөгөө нэг юм тайцсан дээр юм хоосон одоо үеуд байна л та. Одоо ингээд одоо дуучтан юм хэлж идэг ч юм уу бидэд бүжгэлхээ хүлээж идэг тайцсан дээр зогсож идэг. За тийм үед бол ингээд юм бодогдноо. За эсвэл ингээд тайцгаас яг бүжгэлж дуусаад хоошоогоо ингээд backstage руу явж явах үед ч юм уу те. Тэр үед л юм бодогдноо гэхээс шүү дээ. Яг бүжгэлж байгаа үеийн үед бол зөв юуж бодогдохгүй шүү дээ. Тэгээ яг хамгийн их хүлээцтэй үе нь яг тайцны өмнө л юм байна те. Гарахын өмнө л. Амар. Ялч уу сандардаг те. Яг эхнээсээ бүх бүжгээ бодоол. За энэ чинь дараа ийм бүжиг, энэний дараа ийм хөдөлгөөн ингээл ерөөсөө юм тайван байж чаддгүй. Тэгэд би нэг юм бас юутай ийм сонирмтай тоглолттой өдөр юм идэж чаддггүй. А тийм үү? Тийм сандраллаас болоод ингээд амар олон юм зэрэг ингээд толгойд дотор ингээд бодогдоод одоо ингээдтэй нүрээ тэгж бодонда тэрний дараа үсээ тэгж янзлаа тэгээ гэлс бүжгнүүтэ бэлдээд одоо ингээд хүмүүсийн гасг бол бас ингээд зохицуулаад ингээд ноо нэг ингээд бодлууд маань ингээд хардалтаасаа ингээд гэлс гэс хийх хэрэгтэй гэдэг юм дээр би ийм тайван байж агаад хоолой иддэг төрлийн юм болохоор тоглолттой өдөр юм идэж чаддггүй амар хэцүү. Яс хэцүү мэ тэ? Эний үед би бол эсрэгээрээ 50 байдгүй. Тэгээд эсрэг талчиг уунчиг. Тэгэл. Одоо ингээд одоо бүжгчэн л гэж явж байна шүү дээ. Тэнгүүт яг ингээд Монголд ингээд бүжгчэн байх ер нь одоо хэрэг байна те. Яг ингээд энэ индастриг жоох яриа шүү дээ. Монголд яг годамжны бүжгийн төрлөөр бол жоох хэцүү шүү дээ. Хүнд танигдсан тухайн уу юм бол одоо айгүй их болцсон. Тухайн үед нөгөө манай Америк ахнар байх үуч айгүй хэцүү байлаа шүү дээ. Хүмүүс мэдэхгүй. Тэгэл таниулах гэж их зүтгэжсэн үе бид нар бас танигдаагүй үедээ бас айгүй хэцүүсэн. Одоо тэгтээ тухай ядах юм бол одоо л айгүй гоё болсон. Бүгд нийлдэг бүгд ойлгодог болсон. Тэгтээ одоо хүмүүс нэг чөлөөт гэж яриад байдсан шүү дээ. Тэр чинь одоо Монголд л ингэж хэрэглэгддэг байхгүй юу? Тийм чөлөөт гэдэг. Тийм уул нь ихтэй нэг гудамжны бүжиг те орчин үеийн бүжиг гэж хэлэгдвэл айгүй зүгээр байдаг шүү манайхан. За үзэж байгаа хүмүүс та бүхэн анзарч байгаа бол энэ л чөлөөт шүү. Нөгөө бас нэг рэп гэх нэг бүжиг гэдэг шүү дээ. Тэгээ Монголоос үсэлтэй. Тэгээ энийг бас би одоо бас жоохон бодоод идэг болсон мэлээ сүйл. Нөгөө нэг яг ямар хүнийг одоо яг бүжигчин гэж нэрлээд байна те. Яг нэг юм бүжгэлж чаддаг хүн гэж нэг тусдаа байгаад байна. А бүжигчин хүн гэдэг нэг тусдаа байгаад байна. Яг тэр бүжигчин гэдэг нэрийг одоо яг сүүсийн диплом аваад өгсөн хүмүүст өгөөд ээ нөө те. Сквал тэрийг яг үзэгчд шийдэд нь нөө гэдгийг бас сонь. Тэгэд одоо яг ингээд бүжгэрээ яг Монголд бол яах вэ? Яг нэг юм сайн ч биш, муу ч биш ер нь бол амьдраад гэж бол одоо бол болохоор алцсан. Аа. Харин тийм л. Тийм бүжгээд игэлч чинь, өөрөө бүжгэлч чинь. Тэгэд гол нь үнэлэгдэж чадах газараа байх хэрэгтэй. Тэгэхгүй бол бас одоо нэг цонцхны зарим ингээд продакшнууд бол ингээд юунууд хүүхдүүд ингээд ажилуулад хүүхдүүдтэй цалин өгдөггүй ч юм уу, тийм их газруудаас зөндөө байгаа. Цонцхны тэгэнгүүт мэдээж хүн чадвараа эзэмшихийн тулд бас цаг хугацаа шаардж байгаа. Тгээгээ буцаад зарахын тулд үнэлэгдэх хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж чадвартай бүжгчид бол ингээд үнэлэгдэх хэрэгтэй газараа байх хэрэгтэй гэж бол боддог. За тийм газар тэгэл ажиллаад байгаагүй яваад ах юм бол ер нь бол амьдлж болохоор байгаа. Би бол одоо аживаар нь ямарч ажил хийдгүү. Тэгээ зөвхөн бүжгдэглэж бүжгчнэрээ ажиллаад гэнэ нэлийн бас тэгээд амьдраад идэв шүү. Тэгээд тэчгүй бол амьдраад идэв санагдаад идэв. Тэр хугацаанд турк руу бас явчихад ирсэн шүү. А тийм. Бүжгчнэрээ. Энд тентхийн зөндөө олон бас хятад метро гэрэнд явчихсан. Тэгвэл хажуугаар нь ажил хийдэг. Ажиллах уу? Тийм. Гэтэ одоогоор л ажилласаа гарсан ба. Харин тийм Монголд бас ялцчиход энэ ингээд миний бас яг ярддаг тухай үед л одоо юм нөгөө яг ид бүжгэлдэг байхтай л ярддаг байсан юм уу таахгүй тий. Бас яг Монголд амьдрах хэцүү тий. Бүжгээр амьдрах хэцүү шүү. Тэгэл ингээд бас яг түрүүний таны яг хэлдэг амар үнэн. Одоо би ингээд өөрийгөө бүжгчин гэдэл чиг гэнгүүт бас болохгүй юм шиг тий. Санаа л их тийм нөгөө сойсайхын чинь тий амар яа наа амар муухай хэлчихв. Тийм мэрэгжлийн одоо ингээд хүмүүс агаарч тий. Тэнгүүд мэрэгжлийн хүмүүс байнгут чинь бид нар чинь яг ингээд хажууд нь яг ингээд мэрэгжлийн биш болохоор эвгүй байдалд орох гээд тий. Гэтэ ингээд тир чин
өөр төрөл байгаа даахгүй. Одоо жишээ нь одоо мэрэгжлийн хүмүүс чинь илүү одоо нөгөө сонгодог те илүү одоо монгол бичиг гэдэг ч юм уу латин латинч гэдэгтээ бас юу гэж штэ ангиггүй штэ те. Тэгээд ингээд бодонгууд тийм байган гот тэр хүмүүс мэрэгжлийн бүжиг талчаад байдаг. Бид нар мэрэгжлийн бас болчаад байдаг те. Гэтэ бүжигчин гээлчингүүд одоо ингээд хамаатан садантай бүжилдэг мүжилдэнгүүд аа сөөс сурт юм мар тийм үү. Тэгээд тийм шүү дээ. Тэгэхээр яг ингээд одоо энэ салбартаа хайртай тэгээд тодорхой хэмжээнд ингээд өөрийгөө бас харуулж байгаа хүн би бол бүжигчин л гэж хэлэхээр байна. Аа. Тэгж тодорхойлох. Ер нь яг та хоёрын бас хувь тодорхойлт яг ямар хахаар байна. Би одоо за яг үзэгчд одоо үзэж байгаа хүмүүс юм ч юм уу те тэр хүнийг яг бүжигчин гэж одоо дүгнэж гинүү гэдгээс шалтгааллах болов уу гэж бодож байна. Тэрнээс шул бидэд өөрсдөө харснаа. Оо чи гоё бүжгэлж шүү. Чамаг бүжигчин гэлээ. Аа тэгэж бол чадахгүй бах тийм. Сонирхолтой байна те. Тэгээд ялтчгүй л айгүй олон асуудлууд гардаг. Тэгээд бас манай бүжигчд айгүй олон юм одоо өөр газруудад одоо түрүү яг манай зочин маань ярьж байгаа гэрэнд явна гэж ярьдаг те. Түркт очиж ирээ. Одоо парк одоо окей нүндөд очиж театрт очиж тоглолт үзүүлдэг те. Тэгээд иймэрхүү байгаа. Тэгээд Монголд яг иймэрхүү одоо аялал жуулчлалын л ер нь салбар ахгүй да те. Чинь өөрөө ер нь харах юм бол томоор нарах юм бол аялал жуулчлалын салбар. Монголд одоо аялал жуулчлал хөдөөр хөгжих хэмжээнд төдий бас ингээд бусад юмнууд тагаад хөгжинэ гэдэг шиг. Тэгээд ер нь бол бүжигчд маань иймэрхүү байд шүү. Тэгээд ахнараа ахчнараа. Тийм. Гэхдээ Монголд одоо аялал жуулчлалын хажуугаар бүжгийн одоо үзүүлбэрүүдээс нэлээд бас сайжилж байгаа гэж би бол харж байгаа. Одоо Солонгосоос ингээд жуулчд ирэнгүүт Монгол бүжгээр ухтаж авдаг. Тэгээд Монгол шоу үзүүлдэг дундуур нь. Тэгээд хөтөлбөрийнхэн дундуур нь. Тэгэнгүүт чинь бас дагаад бүжгчд цалинтай болж эхэлж байгаа байхгүй юу? Тийм. Тэгэнгүүт хэр олон жуулчин ер нь тэрэн дээр тийм олон бүжгчд ингээд бүжиглээл явж гинэ гэсэн үг болчих жоо. Тийм. Энэ юу гин жоохон дипломат асуулт шүү заяа. Монголд ер нь яг юм бүжгийн урлаг одоо хөгжижөөл хөгжөөлээ нэ улам хөгжөөл яваад шүү дээ. Тэгвэл та хоёрын зүгээс бас яг ингээд Монголд одоо яг одоо ийм ингээд бүжгэлж байгаа хүний зүгээс хэлэхэд Монголд ер нь бүжиг хэр хөгжиж байна вэ те? Хүмүүс ер нь дийлэнх одоо харж байгаа үнцүүд нь яаж яаж өөрчлөгдөж байна? Эрэг болон сул талууд нь гоё ярилцал. А миний хувьд болохоор ер нь нэлийн сайн хөгжиж байгаа. Өмнө нь болохоор би болохоор сая өнгөрсөн жил боловсролын чиглэлээр сургууль гэсэн үг байхгүй. Бүрэн дүнд сургууль багшилж исэн. А тэгэхэд бол бидний үед чинь бол зүгээр Монгол бүжгэл заадаг байлаа шүү дээ. Тэгсэн чинь одоо яг ингээд бидний урсгалын чиглэлийн багшийг авдаг болчих. Бас тийм хичээл тагнаж явдаг болсон байна. Тэгэхээр миний ингээд өнцгөр бол амар хөгжиж байгаа. Ер нь амар сайн хөгжиж байгаа. Эцэгч нар ч гэсэн хүүхдүүд ер нь тэр чиглэл рүү нэлээ явуулж байгаа. Ингээд дэмжиж гин гэдэгч амар гоё ихгүй. Бидний үед чинь бол жоохон ингээд ээж аав нар жоохон яах гэдэг юм гэдэг юмс тээ. Бүжгээр мөнгө олохгүй ээж юм. Ингээд бүжгээр амьдрахгүй гэдэг байсан бол одоо бол чи ингээд туртай амин хөө туртай амин хий гэдэг. Тэр нь амар гоё болчихлоо. Nice. Миний хувьд хэм бол юу жохон зах зээл хүн амын тоо жохон цөөхөн байгаагаас өсөлтөг чадвар жохон баг байгаа юм болов уу гэж бол үзэж байгаа. Аа юуны хувьд Монголын бүжигчдийн чадрын хувьд бол Монголын бүжигчд айгүй чадвар өндөртэй. Тэгээд нэг юм гадны бүжигчд бол би нэг тэр жанраараа бүжиглэн л гэд хөөцөн бол өөр улс орнуудыг давхар ингээд бүжиглэхэд жохон юм жохон дутагдлал алдаа мадагтай юм ихтэй дөхгүй. Тэнгүүд Монгол бүжигчд бол тэгээ Монголын ер нь бол стритер бүжгэлдэг хипхоп бүжгэлдэг байсан ч хүн одоо Монгол ая явангууд биелчих чаддаг байхгүй юу? Тэгэнгүүт гадны орнуудын бүжгчд ерөнхийдөө бол нэг чиглэлээр дагнцсан байдаг. Тэр утгаараа Монгол бүжгчд хөрөөх чадвар, өөр зүйл рүү шин зүйл сурах чадвар дэр ер нь бол айгүй сайн. Тэгэнгүүт гадагшаага явсан те Монголоос одоо гадагшаага өөр улсад бүжигчнэрээ сурж ажиллаж байгаа бүжигчд бол тэнд байгаа бүжигчдээсээ олон нь бол нэлийн хав илүү байдаг харагддаг. Тэгэнгүүт энд жоохон зах зээл жижигхэн байгаа болохоор өсөлтөг чадвар жоохон бага байгаа болохоор яг энэчнээсээ ингээд бүүм хийж чадахгүй байгаа юм шиг санагдаад байдیں۔ Тийм. Тэрнээс шил гадагшаа яваад бүр том зах зээлд ороод бүр илүү нөгөө нэг дээд түвшинд байгаа хүмүүсээсээ юм сурах юм бол тэднийг бас хэдэн жилийн дараа хол хайчиж магадгүй юм шиг санагдаад ш талаа. Тийм. Цаг үеийг бодох юм бол бас манай Монгол бүжигчд гадагшаа яваад нэг юм сурдаг болсон. Тэгээ явж ирээд бас бусдаа ингээд заах чадвар нь сайн болсон. Тэгээ тэрийг бол би өссөн ингээд өссөн гэж бодоод байгаа ш та. Ялчгүй ингээд болсон харин тийм. Одоо ингээд өмнөх жилүүдээс ингээд илүү харах юм бол ялчгүй манай бүжигчд ингээд айгүй олон тийшээ явдаг тийм. Тэмцээн уралдаанд ордог болсон. Тэнгүү тэр нөгөө нэг одоо бидний үед чинь нэг тийг ахын бол
ваа гэдэг байсан хэвхэ. Тэгээ ажил ууса хин гэдэг юм чи нэг л хөө яВДг байсан шүү дээ. Тухайн жилдээ тэ. Тэнгүүт ингүүч ингээд вау вау ямар гоё юм бэ гэдэг байсан чинь одоо олонгоо ингээд ер нь л бараг л залуучууд ингээд явдаг болц тэ. Амин гоё санагдаж байгаа шүү дээ. Монголд ер нь бүжиг аягүй хөгжиж байгаа. А тэгэхээр бас энэ дэр нэг хат асуулт байгаа даа. Яг одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа ээжүүд байгаа. Аауд байгаа хүүхдүүдээ бас яах уу гэж бодцсон тэ. Манай хүүхд эзлэгч юм уу гэж бодцсон байгаа тэ. Тэнгүүд та хэдин зүгээс манд магадгүй ингээд хүүхдээ ингээд явуулах гээд штэ тэ. Сургалтанд явуулах гээд штэ. Бүжиглэмэлдэх болох гээд байна. Ямар хөө одоо бүжиглэл сурснаар ямар хөө амгад аваа тал үүсэж чинь ховны зүгээс. Ярээд. Ерөн бол айгүй их давуу тал байгаа. За мэдээж наадлынх нь юм амрах юмнаас эхэллээ да мэдээж хөдөлгөөний өвсөл ингээд сайжирна. Тэр чинь болохоор ингээд бейсгээс нь эхэлж зааж байгаа шүү дээ. А тэнгууд ингээд хөдөлгөөний дутагдал гэдэг нэг юм байгаа шүү дээ. Одооний хүмүүс яг ингээд цэвэр ингээд компьютер суух ч юм уу тий болох ч юм уу тий тэрнээс жоохон ингээд хараат бус болох тийм юм байна. А бүжиг өөрөө ингээд хүний ингээд нэг юм нэгж төвлөрүүлж чаддаг гэсэн. Одооний хүмүүс чинь нөгөө нэг юм юмн төвлөрөх чадвар нь жоохон муудсан байхгүй юу? Тэгэхээр ингээд бүжиг тэрэнд нь илүү их бас анхаарал төвлөрүүлэхэд ингээд тусалж өгдөг гэсэн. А дээрэс нь нэмээд ингээд сонсгол нь сайжирдаг. Хүний үг сайн даадаг болно. А мэдээж бүжигчин бас спортын төрөлтөд орно шүү дээ. Тэгэхээр бас мэдээж ингээд хүний үг даан бас юм тесвэр хатуужилттай болоход нь бас амар тусалж өгдөг. А тэгээд өөрийнх нь ингээд бүжиглэхийг хүсэж байгаа төрлийг мэдчих юм бол тэр чиглэлээр нь л явуулаарэ гэж хэлээ. Тэгэхгүй нөгөө нэг чи энэ чиглэлээр нь бүжгэл чи энүүгээр нь хөдөл бусдын хөд шатаадах чи чадахгүй гэдэг юм байж болохгүй. Тэр хүүд яг айл юмд амар сонирхолтой байна. Тэрнэлэн ингээд чиглүүлэгдөхчүүл тэр хүүд илүү их сайхан гэж би боддог. Тэг юм нэмэт хэлэх юм бол нөгөө нэг юу айгүй сайн нийгэм шин. Нийгэм шин. Тэг. Нийгэм шин юмд хариуцлагатай байж сурна. Тэг. Ер нь бүжгээр юм уу ч юм уу нэг тиймэрхүү та сект дугууланд хамрагдсанаар нийгэм шин гэдэг бол ер нь айгүй гоо чухал хинтээ хаана юу ялж болох юу ялж болохгүйгээ нэг юм бибийнээгаа ингээд хүмүүжүүлээд явчихдаг хүүхдүүд нэг тийм юм байна. А тий тэгээд эцэг эхчүүд нь одоо ингээд над руу ингээд инстаграмаар ингээд хүүхдүүд бичээд идэг байхгүй юу 12 дугаар анги 11 дугаар анги манг тэгвэл би ингээд бүжгэлмээр байдаг би бүжгээрээ ингээд явмаар байдаг би ингээд тэгэнгүүд манай гэр ахаа хоол олж идэхгүй гэтгээ тэгээ намайг ингээд бүжиглүүлэхгүй ерөөсө бүжиглүүлэхгүй байна намайг ангаах дор гэж юм намайг шүтээс дор гэж юм гэвчээд дэхгүй юу аа тэр эцэг ихнэр үзэж яах юм бол намайг харж байгаарэ бүжгэл мөнгө олж идэтэй шүү бүжгэл мөнгө олж идээд тий хангалттай ер нь гайгүй амьдраад гэж болдгийн шүү тий болдог болсон байшгүй гэж түрүүний таны хэлдэг дээр эн чинь нөгөө спорт алцсан гэж байгаа тэгэнгүүт сая нэг бас нэг дэлхий дахинд нэг боо юм боллоо тий. Бид нэг боо юм болж болж нэг одоо бүжгийнхаа урсгалыг нэг юм олимп руу оруулсан чинь нэг ихчийн нэг юм жижигхэн хөдөлгөөнийг ингээд дэлхий дахинараа тий. Дэлхий дахинараа ингээд бүлдээд тэгээд бид бүхэн олимпос олимп руу буцаад ингээд за баяртай олимп гээд уул нь амар том ахиц төвшил байсан байхгүй тий. Ингээд бибой бүжиг тий одоо одоо үгүй чи хүмүүс манд бибой гэж сайн мэдэхгүй бол одоо ингээд нуруун дээр эргэж мэрэгдэх тий. Ингээ тийм одоо элементүүд үзүүлдэг одоо бүжгийн төрөл байгаа. Тэгээ тэр маань цаа Олимпиад орсон. Тэгээд буцаа гарсан. Тэгээд Олимпиад орохгүй гэж Олимпийн төрөл гэж авч үзэхгүй гэж зарлсан байгаа тийм гоо нэгтэй нэг мэдээл байгаа. Гэхдээ би чантрахгүй. Бид нэг өөр урсгалын орох юм билүү те. Тийм шүү дээ. Одоо тэгээд бүр e-sport чинь нэгт олцоод тагчаа Олимпиад олцоод тагчаа шүү дээ. Тийм. За Монголд аягүй олон артистуудтай хамтарч ажилласан. Аягүй олон тайзнер гарсан. Тэг хамгийн гоё мартагддаггүй гоё тайз байна. Яг ингээд яг гэж хэлэнгүүт л орж ирд юм да. За хоёул 3 2 1 гэж хоёул. Би чинад байх байна бэж гэж. Түр хүл за чи хэл чи би бодчих. Саяны рок байхын тайз. Сүүлийн тоглолт. Би ерөн бүгдийг мартсан юм шүү. Мартагдчихгүй гэсэн чи мартачих. Гэхдээ саяны тайз бол рок бэж цэ XMF хамгийн хариуцлагатай тайз байсан. Амар тийм аль аль талдаа амар гоё хариуцлага өндөртэй арийн альбом надад амар таалагдсан. Үзэгчтэй ш тэр хойдлынхаа ингээ альбомд ажиллаж байгаа бүх хүмүүст ийм анхаарал халамж амар сайн тавьсан. Тэрүүгээр надад амар даваа талтай зөвцтэй болсон. Бусад тоглолт ч нөө жоохон юу аа гэдэг юм аа. Нэг талдаа хэтэрхий төвлөрөөд нөгөө талаа мартчихад байдаг хгүй. Энэ бол яг хоёр талд нь яг гоё ажиллаж өгсөн. Мэргэжлийн. Айгуу гоё мэргэжлийн юм шиг мэдэрнэ ч тээ.
бусад ах ихч нар маань гомдох үдээ. Зүгээр яах вэ? Бусад бүгдээрээ сайн байгаа штэ. Зүгээр сая даваа талын хэлж байгаа байхгүй юу? Яг бэст уусаа хүн болгоны ч нөгөө нэг юм амлах мэдрэмж гэдэг шиг те. Ахлан зүтгэж яах вэ? Зүгээр хийж байгаа чинь. Надад тэр өнгөрөө биш нөгөө нэг юу. Би чи одоо хар багаасаа нөгөө нэг рогтой яах юм тийм. Бүх дуунахын тийм бүх дуунахын үгийн төвтөг дээрээ бичиж авч байгаа тэгээд дагаж дуулж муулдаг тиймэрхүү байсан болохоор хамт нэг тайзан дээр гарч байгаа надад байм тийм excited биз тийм. Нэг сансан. Хамгийн том тайз болохоор нөө бидний тэмцээн дарс байсан. Аа. Аяслаг монголчууд дарсан тайз хамгийн гоё гэсэн юм байна. Ягаад тэрийг мутж? Тийм ээ. Чи ягаад мартац? Ягаад аяслаг монголчууд? Олон жил өнгөрч хамгийн том тэмцээн тэгээд багаараа орсон бүр аймаг гойсон хамтлагаараа тэр үед бүр гойсон аа. Тий, авиасла монголчуудсэн чинь нөгөө ягаад чи хамгийн түрүүнд надад юу орж ирчихэ? Нөгөө нүдэ бодог орж ирчихэ. Юу нэ? Аа. 116. Тий, 116. Тэрний яг тэр ягаад чи надад шууд орж. Аа, юу яасан бэ? Нэг юм хэдүүлээ нөгөө бас нэг тайлбарлаагүй явсан байна. Аа, та хоёр маань өөрсдөө яг ямар хуу төрлөөр бүжгэлдэг хүмүүс вэ? Өөрсдөө бүжгэлдэг жанрыг гой дэлгэрүүлж ярих хэвээр байна. Деглечэд хипхоп тий. Сүртэй гэсэн. Хипхоп гэхэлэр одоо юу аах вэ? Үзэгчд манаас сайн мэддэггүй шүү дээ. Одоо энд гарна гэлтэг. Миний одоо яг энэ ч хипхоп үзэг гарна. Тий. Хипхоп гэж энийг хэлнэ аа. Хипхоп ч анх нөгөө 1960-ад оны сүүлээр үүсчихсэн байхгүй юу? Гэхдээ яг 70-ад онд болохоор яг аль биесэн хүмүүст танигдсан гэж ярьдаг юм лээ. Аа анх болохоор яг ингээ хипхоп сүртэй гэдэг ч одоо нөгөө одоо хүмүүс мэдэндээ одоо нэг тий. Груп голдуу байдаг. Аа тэр чиглэлээрээ би эхэлсэн. Тэгээд ихэнх тэгэлт нь жоохон тэр талдаа. Гэтэе бидрийг анх хайхад нөгөө урбан гэж ярьдаг байсан. Урбан тийм. Урбан гэж ярьдаг байсан. Тэгэлт гэх юм уу тийм. Тийм, тэр тэгэлт нь хэлдэг байсан. Одоо болохоор бид нар болохоор зөвхөн шууд тэглээчл гэж явьж байгаа юм. Яг ингээ хипхоп гэх юм бол бас хипхоп биш. Тэгээ вакин гэх юм бол вакин биш. Локин гэх юм бол яг нэг төрлийг ерөөсөө барьж аваагүй. Тэглээч гэдэг чинь ер нь бүх төрлөөс нь ингээ чимх чимхэр ингээ оруулдаг хүмүүсийг ингээ тэглээч гинэ. Юу н тэр чиглэлээр явдаг. Таны хувьд. Миний чинь одоо стил би стилээ болох гэж олон жил явсан. Аа. Нэг би чи эхлээд Монгол бүжиг явж үзэж байгаа. Тэгээд таалагтаа болоод тэгээд латин бүжгээр явж үзэж байгаа. Тэгээд болоод тэгээд одоо саяны ярьсан шиг урбан хореографи гэдгээрээ явж үзэж байгаа. Тэгээд дундуур нь салса, сошиал данс, кизомба, бачата гэж явж үзэж байгаа. Тэгээд би тэр дундаас өөрийгөө олохдоо би ер нь нэлээд тийм эмгтээлэг жанрын бүжиг бүжиглэл нэгт надаа гоё харагдт юм байна. Хоёрт би тэндээсээ ингээд илүү гоё мэдрэмж авт юм байна гэдгээ одоо олж мэдээд тэгээд өсгөхөд гуталтай эмгтээлэг тэгээд одоо дэглэлт хийдэг тийм хүн болсон. Тэгээд би эцэст нь өөрийг болсон. Би чадсан. Дөрөв хэлж ингээд маш олон төрлийн одоо бүжгийн төрлүүд байдаг аа. Тэгээ одоо social dance гэдэг бас нэг юм бүр шал өөр ертөнц цаваа тийм ингээ салса гэсэн бо бачата тэгээ болдог тэгээ хэрвээ та бүхэн маань одоо нөгөө сонирхчихивэл бас юм орой олгон бас болдог шүү тийм энэ тэнд бас мэдээлэлүүд бас хүргэж болно шүү. Тийм 7 хоног болгоны одоо бүтэнсийн өдрөөс бус өдөр бол энэ тэнд одоо партинууд болдог бүжгэлж чадахгүй үнд нь бүжгийн заагаад бүжгэлүүлдэг тийм одоо ер нь бол задгай цагааны сайжруулсан тийм ингээ сайхан яг нэг нэгэндээ ингээд тэгтээ бас энэ дэр бас нэг үгийн айгүй гоё юмнууд нь одоо яг кизомбагийн үед хэм бол бүр ингээд юу болгож авч үздэг болсон байгаа аахгүй одоо ингээ терапи болгож тийм яг ингээд одоо тэр чинь ингээд им боди тавч явж байгаа те ингээд нин энэ дэ хурж байгаа тэгэнгүүт та одоо ингээд үзэж байгаа хүмүүс маань сайн бодоод үзээ. Танд ингээд хүн ингээд амар гоё тухтай мэдрэмж өгч байгаа те амар гоё аян дээр ингээд явж байгаа. Тэгэнгүүт энийг ингээд бүр ингээд сэтгэл зүүн би өнөөдөр ч ингээд бахан сэтгэл зүүн юм ярьсан чи тэрлэг ороод ингээд амар гоё им яана энэ амар гэдэг үгийг нэг ашиглаж ийнэ гэж үс. Айгуу болов хүмүүс бичиж байгаа. Ялчгүй амар продакшны хүмүүс ордсон чи би амар гэж их ярьж шүү. Тим маш олон юм давуу чанарууд байдаг шүү гэж хэлмээр байна. Энд дэр нэг факт хэлэх юм бол одоо ядуу бурай ч юм уу те жохон доор одоо тийм хөгжилтэй усад кизомба бүжиг илүү хөгждөг. Илүү жаргалтай те энд илүү өндөр хөгжилтэй усад салса их хөгждөг. Ягаад гэх юм бол тэтэл чинь нугаса санаа зовох юм байхгүй. Учраас те алдаг байгаа байхгүй. Инээгээл бөөндөө те амар хурдан бүжиглээл
илүү тийм одоо даавраа ялгаруулахын тулд тэгвэл одоо кисамбаг одоо бүжиглэнгүүд нөө терапи болдог гэдэг ч байгаа шүү дээ. Би бинага тайвшруулах тий ингээд санаа зовнилын ингээд багасгах маягаар тэгвэл Монгол улсад кисамбаг жоох илүү хөгждөг байгаа. Ёо амар хэлсэн. Нэг тийм факт байт юм билэ тий. Хаанаас гахаад хэрэг юм. Бага бага тийм бага бага тийм зүгээр үүсэлмэслэн ч байгаа. Дайнтаа болсаас үүссэн гэсэн ингээд ярддаг юм. За хэдүүлээ сая ингээд бүжгүүдийн одоо бүжигчний амьдралын гоё тайц ярьлаа. Айгуу гоё юм одоо боломжуудыг ярьлаа. Хүний амьдралд ингээд одоо бий болгодог гоё гоё value те юм ач холбогдолтой зүйлүүдийг ярьлаа. Хамгийн одоо fail юм надад одоо яригчихгүй те. Тайцэн дээр failд тийм да. Ялангуяа одоо нөгөө нэг хэрвээ бид нэр кинон тоглож исэн бол за зөксөн stop те одоо дүбэлний дэд гэт авч болох байсан бол а биднэрт бол тийм байдгүй. Тайцэн дээр фейлнүүд нь бодогдоод үрийг харагдчих. Одоо тэнгуут ууса та яа нүдэн та харагдчих юм бүр орсож ш д орж ич ш тэ. Хит хитэн гоё фактууд яриаш тэхөө. Яаж яаж фейлд ч бай. Одоо фейл нь гэхэлэр бүтлгүүд нь гэсэн үг ярьж байгаа ш аа. Яг ингээд тайцэн дээр бас сонио. Ундаг ер нь л яг тэр одоо бүжгээ алдах бол инүүхэнд зэ тэрийг бол фейл гэхгүй алдаа тэр чинь ингээд буцаад орчин тэр хүн цогсож ийнө зогсож ийнэ байж ивэл байж ийн те тэр тайцнаас алах болгох гэдэг юм бас амар зү юм алах болно нэг мэдсэн нэг хүн байхгүй юу манай нэг бүжгч маань тэр чинь наадмын тоглолт байсан батэж байгаа юм энэ гэдэг одоо бутгар жоохон гонгтай юм шиг тухайд бидээ амар сандарч байсан мэт л яг сүүд арахаар нэттэй ч юм шиг гонгтай ч юм шиг сонь юм басна. Нилээ ийм урт хүзүүтэй тайжсан байхгүй юу? Тэгээд манаа нэг бүжигч маань бидэд баруун тишээгээ явдаг хөдөлгөө хийгээд баруун тишээ явжсан чинь манаа нэг бүжигч алга болчихсон байсан. Нэг ингээл гараа савал ингээ арчих байхгүй юу? Тий. Тэгээд шууд нөө хүзүүнээсээ доошоо унтсан. Тэгээд шууд эмлэг мөмлэг дуудаа тухайд бас нилээ эвгүй юм болж байсан. Тэгтээ гайгүй тухайд гайгүй өнгөрсөн. Тий. Өнгөрсөн. Тэгээд миний фейл бол би ер нь бол тайцнал жоохон унчаад идэг. Унчаад идэг. Тийм. Нөгөө нэг. Тийм, халтлж малтраад ч юм уу эсвэл хөл мөл ороод цалтаад тэгээд эсвэл бүдэрч мөдрөх тийм юм юутай. Гэхдээ юм хөгжилтэй фейлүүд ч байгаа, зарим нь жоохон юм гонгтой фейлүүд ч байгаа. Хөгжилтэй гэх юм бол ер нь ихэнх нь юм бүдэрч унах юмнууд их гардаг. Би биентэйгэ мөрөлдөх ч юм уу тий. Амар огцом эргэлтэн дээр ингээ арангууд өдөөдөөс ингээ. Тийм. Явж явах шиний бийж идэг. Тэгвэл надад нөгөө нэг юуных санаанд болчлаа. Авислиг монголчууд юм. Нөгөө нэг огт залуучууд ингээл хойноос гинт босч ирэнгүүтлэл бүгд аймаг хөлөөж идэх байхгүй юу? Яа. Бүгд нэг хөлөөж исэн чинь нэгнийхэн хөл рүү жигээд тэг нөгөөдх нь яг ингээд бүдэлж унах чагаа юм шиг ингээд явдаг. Нэг тийм хэсэг байдин. Тэрийг бидэд өөрсдөө ч мдэггүй байжснаа сүлд бичлэгэн дээрээс үзээд одоо YouTube дэдэг бичлэгнэл тэр яг харагддаг байхгүй юу? Тэндээс харж бидэд бас баахан шоолж нээж ирсэн. Нэг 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 гашууд санаанд төв байдлаар жигэх мэгч юм уу? Тийм их асуудал. Тэгэхээр нэг ахтрын нэг юм тоглоом байдаг шүү. Бид нар нэг юм бүжгэн жүжиг тавьдаг гэсэн бохоггүй цөмөхөгээ. Бүжгэн жүжиг гэх одоо юу гэх үү? Тэгээд бүжгэн жүжиг. Тэгжсэн чинь нүүн хамгийн сүүлийн үзэлбэр ингл бөөнд ингл хоёр талаас гараад бүжгэлдэг байхгүй. Тэгсэн чинь намайг ингээд бари үлдчихтiin. Тэр үед чинь би жоохон тэгээ уйлах гэж таяхан намайг үлдчихчих. Яаж ч нахтрын тоглоом тэр үед ингл нэг нэг тэгдэг гэсэн бохоггүй. Хамгийн сүүлийн тоглоом нь би олж таарад. Тэгснэ ингээ байрж очижсэн ингээ бүжиг бараг талдаа ормот нэм. За одоо гар гэж авч. Тэгэхдээ л бүр ингээ уйлах гад ингээ сүүл болтохоор амар хөвгөлтэй санагдаад байхгүй тэр. Тэгж юм ихэл амар тоглоом юм ер нь байна ахрах. Аа гэхдээ бас гонигтай юм байна. Нүг хинэх үед ер нь бид нар чин нуруу ингээ хөлний гэмтэл их авдаг. Аа. Нүг тайзнгаар ингээ бүжгэлж агаад буруу гшиг ч юм уу тэнгэр ингээ зөөлөд ингээ амар болдог. Бүжгч нь ер нь аль болох гэмтэхгүй байх хэрэгтэй. Гэмчээрээ жоохон сэтгэл санаагаар амар хурдан унцдаг байхгүй юу? Ягаад гэхээр амар хүсэж байгаа юм ингээ хийх гээд тахад нэг юм гэмчээд ер нь уур ингээ миний л ингээ уур үрээд ит. Амар хэцүү болчихдаг. Тийм болохоор аль болох ер нь ингээ бүжгэлгээс өмнө халаалтаа бие ингээ сайн хатааж хийж байгаарэ дүнраа. Тэгэхгүй нөгөө Монголын нөхцөл чинь нөгөө халаалт байхгүй шууд бэлтгэл рүү ороод идэх байхгүй юу? Тийш үү те. Яалчгүй нөгөө нэг ер нь бүх юмнээр л адилхан бах та. Ер нь жоохон халж малах юм уу? Шууд л дараа л орчдөг те. Тэгээ яг тэр нэг фейлд жах үеийн процесс амар удаан өнгөрдөг те. Би унаж байна гэжсэн. Яаж босох вэ? Хүмүүс намайг харсан болоо. Тэнгүүд яг секундэн дээр харангууд нэг секунд ч жолоогүй хитэн дойл болол тоглолт басаад ирсэн байгаа байхгүй юу? Энэ бол. Тэ. Одоо ингээд маш олон артистуудтай хамтарч ажиллаж байгаа гэж бодож байна. Тэгэхээр
одоо мухай л юм да гэдэг шиг тий. Мухай юм бол битээ асуу. Мухай л юм да тий. Мухай л юм да. Ер нь одоо юу гэдэг бас нөгөөний нэг талаасаа эн чинь одоо бид нар чинь бас артистууд байхгүй тий болно л. Тэгэнгүүт нөгөө талаасаа ингээд одоо дуучид гэдэг ч юм хүмүүс байгаа. А тэгэнгүүт одоо энэ хүмүүсийн хоорондох ийм одоо харилцаанууд ер нь бол яаж хэн зохицуулагдаж чинь тий. Одоо ямар хөө болж эхэлж чинь таид тий ингээд яг ямар хөө байдлаар одоо энэ хоорондох харилцаанууд гэх юм уу? Артистуудтай харилцах харилцаа бол тун дайжгүй шүү дээ. Дайжгүй. Тийм. Манай монголчууд ч айгүй гоё харилцдаг. Аа. Гэхдээ нөгөө нэг ингээд артист биш, артистийн нөгөө нэг менежер ч юм уу эсвэл арын албанд ажилладаг өөр хүмүүс эдэн шүү дээ. Аа. Зарим нэг нь жоохон нэг юм мухай харилцах юм нахалны харилцаа гэдэг л үү тий. Тим харилцаатай хүмүүстэй бас нэг таарж байгаа. Тийм нэг юм чи хийх ёстой чи хий гэж тийм тушааддаг нэг тиймэрхүү бас дээрэнгүү нэг ингэдэг хүмүүс бас хаа нэг таарна. Тэрнээс бол яг манай артистууд бол өөрсдөө амар гоё харьцдаг бүгд өсөлтэй байгаа. Амар хүндэлж харьцдаг. Заримтайгаа бүр ингээ фрэндли болд ингээ нөхөрлөсөг гэдэг ингээ найзууд болоо явдаг. Одоо хүртэл бас тийм артист үзэн байгаа. Олон усаас та бүхнийг ингээ нэг артисттай хамтарч ажилтай нэг тайзан дээр гар гэвэл хэн байх вэ? Селебрити. Джексон Ван та гарна. Лиза тэл гарна. Юу Джексон Манг. Джексон Манг. Тийм гоц эвний гэж юм байна. Тийм саяныхтайгаас нэг юм хэлэх юм бол юу байгаа юм бэ? Аа, бүжигчин гэхээр нөгөө нэг юу гэж боддог? Жохон хүүхдүүд гэж бодоод байдаг. Нэг тийм хандлага бас ингээд одоо жохон багсаж байгаа л да. Гэтэл байлээ сая биас нөгөө нэг Монголд ажиллаагүй нэг 3 жил болж байгаад ирээд Монголд ажиллаж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт чинь тэр байхгүй болсон байх гэж утсан чинь яг ингээд хөөе хүүхдүүд ээ энийг ингээд тэрийг тэгтэй хөөе хүүхдүүд ээ гэдгийг хэлдэг. Тэгвэл би хувьдаа ингээд бодохдоо надаас ингээд ахч байсан, ихчж байсан тэр хүнийг ахаач юм уу, ихчж юм уу тэгж дуудах юм бол хэрвээ надаас дүү байх юм бол тэр хүнийг би амар дормжилсан болчих жоо шүү дээ. Тэгвэл ингээд нэг үеийн охтууд ч юм уу эсвэл нэг тийм хүмүүс рүнгөдлөх үе хүүхдүүдтэй гээд ингээд харьцаад идэв. Тэгвэл нүг яг уу ингээд манай дүү нэг ингээд байгаа ч гэсэн юм нэ би ингээд дунд нь оронгот барыг ялгагдахгүй бит хоёр ингээд жижиг юм бийтэй болохоор ингээд дунд нь яг ингээд явангод ялгагддггүй тэгвэл жоохон тийм харьцаад идэв. Тэгвэл угаасаа өөрөөс нь одоо дүү байсан ч хамаагүй те хүүхдээ мөхтэй гэж дуудах бол миний хувьд л жоохон тийм тушааж алдсаж байгаа ч юм уу те жоохон дээрээс алдсаад байгаа юм шиг санагдаад өгдөө те ихэнх артистууд ер нь бүжигчтэй идэл гэж харцдаг байхгүй те зарим яг ари альбныхан яг тэгэд өгдөө амар юу харцдаг байдаг те хэрэг юм үү те хүний насыг мэдэхгүй гэж хүнийг шууд анаа те аха бүү гэж дуудах чинь айгу бүдүүлэг бас те ясна надаа санагдаад байдаг тийм байна. Тийм тэгээд эрх мөн үзэгчтэй тэг та бүхэн хүнтэй харьцаж байгаа бол ерөөхдөө өөрөө ч юм уу та гэсэн өгнөдөд ажиллаад явчихдаг зүгээр байдаг шүү дээ. За тэгээд бид бүгдийн ярилцсан цаг өндөрлж байгаа юм байна. Тэгээд бид бүгдийн оролцоог хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд баярлалаа. Дуусгая да. Тэгээд хамт зураг дараалъя. Аа за.